Яач вэ? Хасаа шиг авчих юм байна. Чи над руу хог өгöd энэ хогийн суруугаа хийлээ. Ой, наа чи хог уу? Үгүй ээ, хайчлаа шүү дээ. Айл айл. Тэгэл шүү дээ. Йой. Ядраа. Тэр дүүрлээ. За одоо нэг жаах хамраадах. Аа, амар их юм хийсэн юм шиг тий. Яа. За би нэг юм хийж мэрх юм. За би юу хийж гэж бодчихлоо. Аригч юу ийм богино та хайсан юм чи. Аа, моо фарм хийх үү? Тэгэж. Нэг тэр шүү дээ. Тэрийг нэг. Өө, тэгнэ хөөе. Дааж тэгнэ. Буруу урьсан биш. Хүрээс араад ямар удаан юм, ямар удаан юм бэ гээл яваад чи. Буруу хийсэн байсан байна. 6 чулуу авлаа шүү дээ. Авна авах гэж хийж байсан. За надаар хийх юм юу вэ? Нэр үү? Та нэг хоёр. Вау, бодсон чулуу дээр. Яагаад та Хоёр бодсон чулуу дээр. болсон чулуу? Тэ, тэгэл боллоо. Ер нь бараг боллоо шүү. Хоёр нэг ихээр тэр чигтнэ. Тэр чигт нь аваад ирэх юм. Гөөгүү. Ямар тэмэг юм ийцээ. Боо намбар. Яас. Боо намбар чи хэрэг болохгүй шүү дээ. Газараа би энэ ногоо тарихчих шүү дээ. Боо намбар гэж. Бон хин. Бон мил. Бон милээр өвс гаргана. Өвсөө гаргангуудаа үхрээ тэр юу яа тийм үржүүлнэ, үхрээ үржүүлэнгуудаа авч ширийн авна, ширийн авангуудаа честэн дээр item frame тавиад честүүдээ ялгана. Ядаж. Тэгээрээ энэ жижиг юмнаас л хэлдэг. A few moments later. За хүрээд ирцгээ, хүрээд ирцгээ. Үржээд байгаа, үржээд байгаа, үржээд байгаа. Тийм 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 байж тээ. Тэр дүртэй. Йой жоо. Тэгтэл капт гэдэг шин. Энэ модыг хаглаад байгаа юм уу амихандаа? Би зодоод хагалчих уу? Үгүй үгүй тийм. Энэ яг яагаад байгаа юм тэгээ гол нь. Над тайлбарлаж Наа чи модноос чи харин би хэлсэн шүү дээ нөгөө давирхагийн шүүж аваад байгаа. Одоо би ус хажууд нь тавьчих юм бол энэ ус юу хоёроо давирхаа хоёроо нийлүүлээд эрзэн чинь гарч ирнэ. Тэнгүүт нь эрзэнийг халаангууд аа юу дууханд хийчихэнгүүт тэгээд эрзэн бол зүгээр эрзэн. Ойж гинэ. Яадаг эрзэн юу их юм? Юу одоо нөгөө Slime нэг дараагийн үеийн том том нөгөө нэг хөрөмжнүүд хийн гэсэн. Тийм бороо. Гаргасан юм чи хаана орж ирээд байгаа юм? Орж ирсэн юм айтан байхгүй байна да. Өө наадах чи эрчим хүч гаргаж байгаа. Өө энэ юун дууссан. Наад Тий, юу ч байхгүй л шүү дээ. Би ажиллахгүй нэ гэж хэлээд байх чинь. Ажил. Чи оштойхон материал хийж штэ. Олигтойхон материал хийж шиг. Өө наа чи угсаа 64 л орж ирж штэ. Тэг модноос өөр материал хийж штэ. Энэ дүүрцэн байна штэ. Латекс нь Харин тийм ээ тийм. юм хийл. Юу ч хийхгүй тийм ээ тийм шиг. Энийг системийг тайлбарлаад өгөл та надад. Би нэг ч ойлгохгүй. Өө хараач шаач. Одоо харлаа энэ модны давирхагийн энэ цуглуул нь энэ. Наадад чи цугларч байгаа юм харагдахгүй шүү дээ. Шууд дээшээ орчиж байгаа. Дээшээ ороод харангуут чинь баруун талд нь латекс гэдэг юм нь ихсээд байгаа нэг саарлын дээшээ. Аа, тийм байна, тийм байна. Одоо наадах чи устай холингууд юу яах вэ? Надаа одоо ус тарихын ус хэрэгтэй тийм ус. Яах юм бол тийм. Оо аваа чи нөгөө авсан шороогоо хогийн савсан. Оо, сайд. Шал тийм. Энэ юу хөө тэнх ёо. Ёо. Тэгтэл бүр үнэхээр сайд юм хийж байгаа. Оо дарагдчих шүү дээ. Би энэ бүр юу хийж байгаа юм бэ? Аа та нүүрс хийж байгаа. Би нүүрс хийж байгаа. Юу чиний хийсэн өөр юу гэж мэдээж шээч рүү хийсэн байгаа за. 6 дахин илүү юу нэг юу гаргах гээд байгаа шүү дээ. Би одоо энэ чинь юм шатаагаад байгаа. Нөгөө нэг цэглэгааны чиг. Gold amber хийх хэрэгтэй гэдэг л эхлээд. Тийм шүү дээ. Наа chest дотор чинь зөндөө gold байна. Бага. Amber-ыг шатаах хэрэгтэй юу заавал бас. Зөндөө байгаа гэж 64 хөл авах шүү. За за явсан хэрэг бүтүү. Чи лава шатчих юм item жалга болоогүй. Хөө лава руу зүгээр алуулчих. Яа та. Болчлоо. Аваа. Оо, алтын юу болцоо. Алт биш юу. Blaze rod. Агуу. Ва. Оо. Gold нэ. Хэрэгтэй өстэй. Хэрэгтэй шүү. Дургүй өнөө. Овцоогооч. Оо, нэг ажлаа мартсан шүү дээ. Алих өдрөө үржүүлнэ. Үхрээ алхаасаа мөр би лүтэнхтэй спорттой болчих юмсан. XP farm нэр. Эрзэн гараад хилцээ хараа. Алаа. Хаана? Тини dry rubber. Вии! Одоо энийг үр чи юу хийх вэ? Шаг. Юу хийх гэж мэдэхгүй. Юу гэсэн чи. Вии гэж яддаг ч шиг what the fuck. Энэ юу хийх гэж байгаа тэгээ одоо. Юм юм л хийж тээ. Ядаж эрзэний гаргадаг болчихвол чи бас болж байгаа. Одоо chest хийх хэрэгтэй. Хийх юм. Аа нэр би нэг юм хийж байгаа ш. Тэрийгээ заяа. Дуусгая да. За. Чиний цэглэгааны чи түлшийг гаргасан. Одоо насаараа шитэн заяа. Хар да. Тэрийг харал та. Анда. Миний хөдөлгөөнийг харал та. Энэ дээр ш. Оо. Аа чи. Асар Би наа удаа. чинь харин тийм. Nether Star гэж бүр 3 stack байна ямар ч 64. Чамаг ямар ч нэг хэсэгтээ бол ирчих гэж байгаа гэж. Чи бол хангуулч. Миний 100 хүн ажиллаж идэв. Йоо ёо. Өвзгөн доороос ургуулад ах юм чи. Аллаа шүү. Би ямар ургуул. Би өөрсдөө Тэгээд ондрож чигч шүү. Яа. тэгээ эрзэн гаргаад эхэлчлээ. Энерги эзэн. Эрзэн чи хайцсан. Энэ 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 chest шүү. Фашист руу автобус авах юм. Оо, хөөрхийн тий. Одоо энийг болгоод тэгээ соёлоо. Одоо бүх юмнуудаа автоматж болгочихвол бүр гоё та тий. За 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 өндөрлөхгүй хоёлаа. За өнөөдрийн дугаар дээр ямар ч байсан хэддүүлээ. Аа яа бүхэл удаа 2 цаг 30 40 хэдэн минут бацалсан юм. Манай архичин хосоо маань цэглэгааны гаргаж авсан байна. Амжилттай. Ви цэглэгааных нь нөөцийг би гаргаж авсан байна. Асар том 100 таа болж чадсан. Нэгэн зэрэг 9 блокийг гаргаж чаднаа гэж байгаа шүү дээ. За тэгээд миний хийсэн автоматжуулсан систем гэвэл одоо зүгээр шатсан жолоо гаргадаг болсон гэж. Тэгэхдээ тал чээс төрж ийн. Энэ угаасаа хэрэг болно заяа. Яванда хамгийн юу юу штэ. Хямдхан метрал байхгүй. Тэгээд дээрээс нь цэвэрхэн харагдах боломжтой. За тэг нэг иймэрхүү. Тэгээд diamond-ыг бол одоо бүр хаг үйлдвэрлэдэг болсон. Тэгээ одоо угаасаа хэрэгтэй болж байгаа дөө. Одоо энэ чирээс дахиад нэг 20 хэдэн блок diamond гарчих юм байна. За тэг нэг тиймэрхүү тэгээ нэг жоохон үхрээд үржүүллээ, олон болголоо. Нэг гоё өндрөөс хардаг нэг тавцсан юм байна да. Юугаар стрим эхлээл байгаа. Энэ өвсөн дээр л болчих. За тэгээд нэг өнөөдрийн ажил маань нэг иймэрхүү явлаа. Дэш харлаач. Камер руу. Баяртай гэж хэлээрэй. Бай.